Төгсөх ангийн хүүхдүүдийн дунд монгол хэл бичгийн шалгалтыг энэ оны 3 дугаар сарын 23-ны өдөр зохион байгуулалт туслаа. Босго онооны болцол хангаагүй шалгуулагчдаас авах дахин шалгалтыг 2019 оны 4 дугаар сарын 20-ны өдөр зохион байгуулах гэж. Хэл бичгийн шалгалт маань өмнөх онуудаас өөрчлөгдөж үндсэн шалгалтуудаас өмнө явагддаг болж байгаа. За мөн нэг онцлог нь бол 400 оноо буюу босго оноотой болсон. 400 оноогоо авсан сурагчид дараагийн шалгалтанд орох эрх нь үүснэ. Ихтэй сургуульд элсэх эрх нь үүсэж байгаа. Энэ утгаар манай аймагт энэ хичээлийн жил сурж байгаа 12 дугаар анги болон өмнөх оны 687 хүүхэд бүртгэлтэй байсан. Саяын шалгалтаар 633 орсон 3 сарын 23-нд. За энд 54 хүүхэд үлдсэн. За 54 хүүхдийн Орос сургуулийн 24 хүүхэд жишээ нь Орос сургуулийнхаа нийслэл зохион байгуулдаг шалгалтанд авагдсан учраас ороогүй. Тэгээ энэ бол дараагийн шалгалтанд орох боломж нь нээлттэй. За мөн насан туршийн боловсрол төвөр албан бусаар гэсэн үг боловсрол эзэмшиж байгаа 18 төгсөгч маань элсдийн ерөнхий шалгалтанд орж ихтэй сургуульд элсэх хэрэгцээ шаардлага байхгүй гэдэг өнцгөөс ороогүй гэдэг ийм шалтгаантай. За тэгээд эндээс ялах юм бол өмнөх оны 12 төгсөгч бас тодорхой шалтгаанаар ороогүй байгаа. Тэгээ энэ шалгалт маань давтан явагдах учраас 4 сарын 20-нд энэ үлдсэн хүүхдүүд маань орох боломж байгаа. За шалгалтын тухайд бол 633 хүүхэд ороод өнөөдрийн байдлаар дүн гарахад ерөнхий боловсролын сургуулийн 70 сурагч 400 оноогоо даваагүй гэсэн мэдээлэл байгаа. Тэгэхээр энэ 70 сурагч дээр маань өмнөх оны тодорхой шалтгаанаас хоцордсон Орос сургуулийн 24 хүүхэд ингээд орно гэхээр нэг 100 орчим хүүхэд 4 сарын 20-нд дахин шалгалтанд орох боломж нээлттэй. Бид бас зар мэдээлэл хөргөж дахин бүртгэл юм хаяж бэлтгэл ажлыг хангаж байгаа. Энэ жил монгол хэл бичгийн эхний шалгалтанд нийт 690 орчим шалгуулагч бүртгүүлсэн байна. Аймгийн хэмжээнд шалгалтын эрс 90 орчим хувьтай байжээ. Зарим шалгуулагчид хүндэтгэн үзэх шалтгаан гарсан бол зарим шалгуулагчид 4-р сарын 20-ны шалгалтанд хамрагдах боломжтой юм. Уг шалгалтын бүртгэл 4-р сарын 1-ээс 4-р сарын 15-ны хооронд болно.